За Нью-Йорк хотноо зохион байгуулагдж байгаа Нүүбийн дэд хэмжээний 77 дахь чуулгуулцалтанд ингээд Монголын талаас одоо хувьсч буй боловсрал гэсэн энэ арга хэмжээнд оролцож байна. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерешийн санаачилгаар энэ удаагийн одоо Нүүбийн дэд хэмжээний уулзалтын хамгийн чухал зүйл бол энэ хувьсч буй боловсрал боловсралдах одоо цахим шилжилтийн талаар энэ сэдвийг дэд хэмжээний уулзалт болгож ингээд зарлж байгаа. Тэгээ манай Монгол улс яг Нүүбийн гишүүн орны хувьд бол бас энэ дижитал шилжилт буюу цахим шилжилтийг боловсрал дээр ер нь хэр зэрэг амжилттай хийж байгаа юм бэ? Нэгдүгээрт, хоёрдугаарт бол ковидын үед ерөнхийдөө энэ цахим шилжилтэн дээр одоо монголчуудын бидний хийсэн за бидний хэрэгжүүлсэн ямар амжилттай төслүүд, ямар амжилттай одоо сан санаачлалууд байваа гэдэг бас бидний энэ дэлхийн улс орнуудтай хуваалцах юм томоохон одоо ховор боломж тохиолоо гэж би харж байгаа юм. Тэгэхээр сая Нүүбийн чуулгуулцлын үед бол 50 өрхгүй одоо улсууд яг энэ дөрвөн сэдвэр за яг энэ цаашдаа энэ боловсрал дэлхийн нийтийн анхаарлыг хандуулах таван одоо чиглэл байна. Нэгдүгээрт нь ерөнхийдөө энэ сургууль гэдэг ойлголтуудыг ер нь бид нар юу гэж ойлгох юм бэ? За энэ сургууль дээр байгаа одоо явуулж байгаа энэ үйл ажиллагаа сургуулаас одоо хүмүүс хүүхдүүд мэдлэг авах. Тэгээ мэдлэгээ түгээх одоо энэ арга хэмжээг ер нь яаж зохион байгуулах вэ? Энэ хичээл цаашдаа ер нь энэ танхимын хичээл, танхимын бус гэдэг одоо энэ хайбрид буюу одоо холимог хэлбэрээр явуулах юм зайлшгүй шаардлага үүсч байгаа гэдэг нэг ийм шинэ концепцүүдийг нэгдүгээр бид нар ярьж байгаа. За хоёрдугаар асуудал бол энэ багшийн хөгжлийн асуудал. Ерөнхийдөө энэ дэлхийн нийтээр одоо багшийн дутагдал маш их байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол энэ багшийн боловсролд гүйцэтгэж байгаа үүрэг оройлуудыг шинжлэхдэж байгаа юм байна. Одоо бидний нөгөө анги танхимд орж ирээс самбарын өмнө одоо багш нар хичээл заадаг биш. Илүү багш нар хүүхд бүрийн хэрэгцээ, хүүхд бүрийн өрмөц одоо тэр сурах хэрэгцээнд одоо тэр хэрэгцээг дэмжсэн тэр хөгжлийг дэмжсэн, тэр арга зүйг дэмжсэн ийм шин одоо хандлагууд бий болох хэрэгтэй юм байна гэдэг нэг ийм зүйл ярьж байгаа. За 3 дугаар асуудал бол энэ хөгжлийн хөтөлбөрийн асуудал. 21-р зууны одоо иргэдийг бид нэр одоо ямар ур чадвараар, ямар мэдлэг ур чадвараар одоо төлөвчлөөр сурах хэрэгтэй юм бэ гэдэг асуудал. Энэ бол одоо ковидын үед ч гэсэн маш чухал сэдв болж байгаа. Тэгээ энэ асуудлуудаар бас тодорхой улс орнууд туршлагаа авалтсан асуудал болж байна. За 4-р буюу одоо 5-р асуудал бол энэ боловсролын цахим шилжилтүүд за боловсролдох энэ санхүүжилтийн асуудлууд боловсрол зарж байгаа 1 долларыг бид нар яавал одоо өрөөгөөчтэй бүртээмжтэй чанартай боловсрол олох вэ гэдэг талаар одоо улс орнууд бас туршлага авалтсан одоо ийм арга хэмжээ болж байна. Гэхдээ энэ арга хэмжээ бол бас ганцхан Нью-Йоркийн одоо энэ Нүүбийн арга хэмжээний үеэр зохион байгуулагдаад өнгөрч байгаа арга хэмжээ биш. Өнгөрсөн хавраас одоо Бангкок зохион байгуулагдсан Азийн энэ боловсролын салбарт хэрэгжиж байгаа хөвслийн асуудлууд за мөн өнгөрсөн 7 сард манай улсад зохион байгуулагдсан энэ үндэсний хэмжээний хилцүүлэг байгаа юм. Ер нь хувьсч буй боловсрал гэж яг юу юм? Өнөөдөр боловсрал ер нь Монголын хөгжил дэвшилд ямар үүрэг оролт юм? Монголын иргэд боловсралоор дамжиж ер нь ямар одоо боломжуудыг олох хэрэгтэй юм бэ гэдэг бол бид нар үндэсний хилцүүлэг хийж нэт 460 гаруй одоо мянган залуучууд, хүүхдүүд, багш нар сургууль өмжлөгч оролцсон энэ хилцүүлэг болсон. За энэ хилцүүлгээс гаргасан зөвлөмжийг бид нар Парист одоо энэ 10 сард 9 сард одоо Парист хилцүүлсэн байгаа. За ингээд өнөөдөр ингээд энэ 9 сарын сүүлд одоо бид нар Нью-Йорк төрөлцөж ирж Монгол улс яг одоо өөрийнхөө хийж байгаа цахим шилжилт буюу хувьсан буй одоо боловсралт хийж байгаа одоо шин туршлагуудаа бид нар ярилцлаа. За тэгэхээр бидний дэлхийн нийтээр ярьж байгаа зүйл бол өнөөдөр хүртээмж гэхээсээ илүү одоо чанартай боловсралтыг бид нар яаж хөөхт бүр төрөх вэ гэдэг энэ том сорилтын өмнө байгаа юм байна. Тэгэхээр Монгол улс ч гэсэн өнөөдөр энэ боловсралт зарж байгаа мөнгө манайх одоо дотоодын нийт бүтээгдэхүүний 4.5% бас одоо баггүй мөнгийг зарцуулж байгаа. Энэ мөнгө өнөөдөр яг хүртээмжтэй үр ашигтай хүүхэд бүр төрсөн чанартай боловсролыг олох энэ санхүүжилтийн тогтолцоо одоо мөн байна уу гэдэг дээр бас бид нар нэлээд тойрч бас нэлээд ярилцлаа. Тэгээд манай энэ хуралд Дэлхийн хүн амын сангийн одоо тэргүүлэх улсууд за мөн одоо Нүүбийн байгууллагууд ЮНЕСКО, ЮНИСЕФ Нүүбийн одоо ЮНЕСКОгийн олон том одоо захирлууд удирдах ажилтнууд хүрэлцэж ирж маш их санал бодлуудаа одоо солилцсон юм амжилттай одоо зөвлөгөө амжилттай одоо хилцүүлэг боллоо гэж бодож байна. За өнөөдөр үдээс хойш Монгол улсын ерөнхийлөгч бас энэ Нүүбийн хуралд оролцож үг хэлж яг энэ Монгол улсын ковидын үед боловсролын салбарт хийж авч хэрэгжүүлсэн арга хэмжээ түүний одоо сорилтууд гарч байгаа үр дүнгуудын талаар бас дэлхийн одоо удирдлагч нартай санал бодлоо солилцох юм боломж гарч байна гэж бодож байгаа. Тэгэхээр энэ далимд одоо бас энэ зун манай Монгол улсад Нүүбийн ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерешийн хийсэн ажилтал за ЮНЕСКОгийн ерөнхий нарийн бичгийн дарга Озолегийн одоо хийсэн ажилтлын үр дүнд бол Монгол улс Нүүбийн энэ чухал одоо дээд хэмжээний уулзалт үеэр улс орныхоо өмнө тулгамж байгаа улс орныхоо боловсролын өмнө тулгамж байгаа боловсролт хийгдэж байгаа энэ өөрчлөлтүүд энэ сорилтуудыг бас дэлхийн нийтэд одоо хуваалцах ийм сайхан боломж олдсон юм а гэдэг бас би онцолж хэлхийг хүсэж байна.